нэг фонд та болоод энэсээ бүх одоо жилийн хөдөлгөөн хадаад бүх хадгалууд нэг
хийцээд юм хийж байгаа ч гэдэг явж байгаа. Одоо манай бас Монголын хоорондын одоо дипломатик харилцаа тогтоосон 95 жил яваа болж байгаа юм шиг. Энэ ажлын хүрээнд бол одоо ойд бүтгэж маш их ажил хийж байгаа. Тэгээд Монголын бахархал Монгол оюутнууд эрдэм шинжилгээний бага хурл энэ бол одоо үжээр дөрөвдөг жилдээ явж байгаа бол миний мэдээсэл хамгийн гол сэдвүүдтэй эндээс одоо манай энэ төрийн ус байгуулгын дэмжлэг энэ төрийн үзэл компаниудын дэмжлэг мөнгөн төсөл зөвлөх болтол энэ асан юм бүгдийн хэвлээд тараараа ийм мэс хийж байна ба энэ хажуугаар одоо маш проблемны асуудал байна проблемтэй за Москва хотод одоо ерөөсөө дамжин өнгөд байна одоо эхоронд нь одоо амьдрал хэцүү байд юм уу юу болчихгийн юу бол одоо осоод байгаа нь 25 жил амьдарч байна а ганц мөрөлд бодоход энэ бол одоо үндэс насны бүгд эцэг бүгд эхчүүд байгаа бүгд хүүхдтэй байгаа залуучууд байна ер нь одоо Европ хотын улсууд энэ сайхан орон дарсыг үзөө амартай юм ган бас одоо өөрийнхөө амьдралыг цагаслаа үр хүүхдийнхаа төлөө л гэж одоо сурч мөнхийн төлөө ингэж амьдарч байгаа ганц өрөөлөл бол одоо үр хүүхдийн төгсгөө сургаад эх орондоо тэр чихний юм гэж өрөөд нар би бол хоёр хүүхэдтэй миний том хүү 25 настай 22 насндаа орсоо бол нэг насндаа орсоо бол нас төрсөн тэгээд бүтэн сураад англи сураад хайскул дээр төгсөөд орсоо бол нас төгтөө сургууль магистратур хамгаалаад Монгол очоод дээрээс төрийн амны шалгалтаа бол ямар ч асуудал байсан болж байна. 400 мянган төгрөгийн цалинтай ажилла. 700 сая, сая 200. Тэр мөнгөндөө биш. Эх орондоо очоод хэрэгтэй. Одоо миний охин англи сурч байгаа. 14 настай. Бидний бүх хүүхдээ төлөө би ганц энэ санаж байна. Бүх хүүхдээ л өгдөгээр одоо энэ байр тий байлгаа чи. За хадгуулчлаа. Ганц. Тэгээ. За Франц явах гээд уцлаа депорт хийлээ. Одоо ерөөсөө СИН энэ одоо олон улсын одоо энэ дүрстийн байдлаа холбоотуулаад одоо ерөөсөө энэ нөхдөлч одоо ерөөсөө СИН Афганистан хоёртын зэрэгцээ одоо манай Монгол залуучууд Монгол хүмүүс хөөхтэй байрчсан 10 удаа 20 удаа одоо энэ Европын одоо визгүй улс мэдж байгаа үстэй. Биш ээ. Сэрби. Сэрби руу нисч ирэв. Сэрби руу яаж нисч ирэхүү? Монголоос Улаанбаатараас Москва огоонор ирээд тэгээд билетээ цаанаасаа бичүүлсэн шууд Москвагаас нисдэг байхгүй юу? Сэрби руу. Огоонбаат. Сэрбид ирээд одоо Сэрбид одоо нөгөө сайхан ширийн Афганистаны нөхдөвтэй чинь хэдэн зуугаар ингээд 20 хэдүүлээр бүгдээ хэвлэлцээ ингээд үзэж штэ тэр тон доогоор нөхөр харанхуй шин болоо гараад. За тэнд баригдаад Депорт хийхээр Москва руу өрөөд өгдөг хамгийн мөнгөд ирэв шүүж байна. За энэ дээр чи яг хөөс одоо Орос улбаны усчны юм гээд аюул сайхан ардчлал хөгжсөн одоо энэ Европын өмчлөг юм Америк шиг болох жишээ бас сайхан хөгжөөр үзчихлээ. Их хатуу. Энд дээр би 2009 он манай эцэг сайдын яг бол том савтай том байгууллагатай болсон учраас аюул том эцэг сайд яг Энд дээр бол одоо 105 айл орон суудлын энэ дээрс нь би 4 өрөө байр хүслээд одоо 7 жил амьдарч байна. Ингээд 4 өрөө байртай би одоо ингээд байсан одоо Монгол иргэдийнхээ ингээд нэг өрөөнд нь суулгалаа нэг өрөөнд нь суулгалаа суулгалаа би одоо нэг өрөө 3 өрөөний хэмжээтэй юм даа суугаад хүсэл байна гэсэн. Ингээд энэ 258 амьд доллар хүсэлж байгаа юм. Өөрөөр бол усын эзэн сайд яах юм гэдэг өгч штэ. Түрээс энийг өгч байгаа. Тэгсэн мөртлөө би өөрөө иргэдийнхөө төлөө иргэдийн үн төлөх. Нөгөө нөхөд чинь хаалт нь цагаан иргэдийн сайдын жолгийн угаа. Айл өдрч нь одоо би өөрөө энгийн үнэтэй чинь нэрсэн үнэ. Амьсгалын замын АЦВ вирус тийм үү? Бүрцлөө, туберкулез. Бидний тун зөндөл юм байна. Энэ үнэтэй чинь сэрүүлээд янзлаад юм байж. Яг гонгон яг дотчтан дээр байж.
Энийгээ сайхан хэлэн за консулынхаа газрын даргатай аягүй сайхан хамтарч ажилласан, нэгэн сайдын хамт хамтарч ажилласан. Туслаач дэмжиж, уу туслахгүй байх уу дэмжилгүй байх. За амраа чанд одоо ингээд амжилт хүрэх. За улаан өмнөд дипломат машинч өгөө. За энд яг нэг аккредитач өгөө. Энэ бол маш сайхан тусламж болоод харж үзтгэв юм. Маш сайн. Өөр одоо манай Орос улсын улс төрийн хөрөнгө
Монгол туурхтанд бидний ахトゥ болон халим, тува, бүрээ, алтан хязгаар, сахаа яху. Яг одоо би одоо хамгийн 6 жил болж байна. Монгол бүхий сурталчлаа. Яг үгээр одоо бидний өрн бүхэн бинчэн одоо бүрээ халим, тува, алтан хязгаар. Яаж үсэн чинь сибирский народны байдлаа гинэ. Багба гинэ. Үсэн чинь одоо яг өгсөн чинь нэг хөл мөцөн хөлтүүдний нэг бандаж өнгөсөн юм өөр ингээд мөс орчихсон. Чэр мөцөн хөлтүүд гацаа. Тэгээ нэг шогч мөсөд нэг юу гүйл зүйл дээ шүү. Тэгээ нэг хүн анхаарал нэг юм. Тэдүү монголчууд зүйд чи манай монголчууд бүгд алга бол байц устдсан. Одоо манай аюу сайхан сургалт юу одоо сургалцж байгаа офицерүүд цэргийн сургуулиас хэд 250-д одоо сонсогч офицер хүүхдүүд сууж сайхан залуучууд байна. Сумын зам байна, аймгийн ачин байна. Бид нар сайхан мэдээ. Эндээс чинь улаан талбай дээр бол 5 жил одоо монгол бүхийг одоо хэвэл шавуултаа. Энд ч одоо орос үүдч гарч ирээд зүгээр өмнө сөвдөө зүгээр. Чи үнхээр одоо бид одоо нэг нэг юм одоо бүхэлдээ бикини уусан сайхан хүүхэн гарч ирснээс илүү байж шүү дээ. Энэ шавуул бодлоо ч юу гэсэн янз бүр харагдаж байгаа байхгүй юу? Ангаар улаан талбай дээр шүү дээ. Одоо улаан талбай дээр очих байж таа. Яхтын талбай дээр гэж бүр яхтын талбай дээр гараад сайхан явуулж байгаа шүү. Тэр одоо энэ дэр чи дүр хамаатай 3 сарын 18-ны эрчүүдийн баяраар бүхий баримтад явуулаад энэ дээр 10-10 шатрах шуудрыг одоо бэлгэлтийн халингууд та, өрөөлгүүд та, тухаанаар та. Одоо энэ дээрс хамгийн сайн өмсгөлтэй нь бол тухаанаар. Манай халингууд одоо жоо хог гэдэг болохоор одооноос энэ жилийн юм бол 10 мөнгө болж байгаа гэдэг нь 5 өмсгөлтэй 5 өмсгөл. Одоо өсч байна үү? Аа. Өсөж байгаа. Аа тийм яг одоо өсч байна. Тэгэхээр энэ Европ үзээ. Тэгэхээр ийм оюутан
бодлоготой бидний аюул хэрэгсэл дэмжлэг. Тэгээд цаанарын тусламж дэмжлэгээ ийм сайхан ам хэмжээнд их болдог. Энэ ч одоо сайхан үргэлж ирж орж байгаа юм. Ойлголтоо авах гэж байна. Одоо энэ дээр ганц хүмүүс нэг муухраар баригдаад байна. Цогтой байх шиг манай төлөөс үнгэний сайхан гооч бурдаг. Нэг авиас руу зүг Москвад маш их хөнгө болж байна. Дөрийн дуусгалууд өөрөөс гайхуулж байна манай. Бахрушта бахрушта юм уу зөвхөнээ зайгээ уустараа жоохон уухан уушаад ярьцлаа. Таа бүгд ингэж сонсгоё. Маш их баярлалаа.